За би одоогоос нэг 15 жилийн өмнө л үү сайн санахгүй байна. Өөртөө зориулж нэг төрсөдрийн шүлэгчжсэн юм байна. Одоо та бүхэндээ уншиж үзүүлье. Тэгээд мик болохоор жоохон сулхан сонсогдож магадгүй. За би байдаг л нэг Монгол бүсгүй болж өгвөл инээчгээд байдаг бадрангүй бүсгүй. Буцаага тавчихтайг нь орчлонд буруу зүгийг ялгах гэж гүйжил яваа гэнэн бүсгүй. Дэндүү цайлхан болохоор тэнэг гэж битгий бодоорой. Дуун дуурайд нулин сунгадаг хайлхан бүсгүй. Дэнслэх зүрх минь итгэлээр дүүрэн байдгийм бүү мохоо. Дуйлам хорвоод хайрлагтахаар ирсэн тэнгэрийн бүсгүй. Хөрс алтан дэлхийд яг л энэ өдөр хөөрөн бутрах засны хамт жаргал дүүрэн мэндэлсэн юм. Хүрэн зүрхэндээ дэндүү том өрөөдөл тээсээр хүний хорвоод эрхлэх гэж ирсэн тэнгэрийн бүсгүй. Жилийн тоо нэмэгдэх тусам жинхэнэ өөрийгөө улам танин жаргал өгнэг ээлжилсээр зүрхийг минь илүү гэрэлтэй болгоно. Өнөөдөр бол миний өдрөө өөрийгөө тэрж талархах өдөр өнгөрснөө муучилж ирээдүйдээ өөдрөг зүрхээр ерөөл өргөх өдрөө. Тиймээ би тэнгэрийн бүсгүй тэнцвэрэн алдахгүй гэрлэн унтраахгүй төрсөн өдрийн минь энэ л агшинд тэнгэр хүртэл надад инээмсэглэж байгаа даа. За нэг юм шүлэгдсэн байх ээ. За тэгээд энэ хорвоо төрүүлж өсгсөн аавч хоёртоо маш их баярлалаа. Энэ төрөлд хүн болгож илгээсэн бурхандаа баярлалаа. Бас аавда хайртай шүү. Танайгаа маш их санаж байгаа шүү охин.